Юу болж байгаа вэ хөөе? Ээж, намайг яасныг хар даа. Яасан? Яа яа. Ее цолгоо. За, миний хүү, тайван бай. Ээж нь аваадахъя, заа юу. За, гүнзгий амьсгаа. Ухаа. Оо. Ээж минь, тэр чинь надаас зөндөө дүү. Хайр сэтгэлд насны ялгаа ямар хамаатай. Миний өвгөн чинь надаас долоо дүү шүү дээ. Тийм үү? Тий. Гол нь сайхан сэтгэлтэй. Сэргэлэн чиглэл байхад бол Тулгаа аав. Аргачаа. Энэ бол бүгд найрамдах Монгол ард улсын онцгой объект. Ардын айр. Таны наад дураараа байгаа байдал чинь хэрээс хэтэрч байна. Нөхөр дээд дурандаа. Би. Долоон мухаг авчир. Ээждээ өгөх юмсан. Онцгой бүтээлийг ойрынхоос.